Сонсогчдоо за өглөөний зочинтой ярилцахад бэлэн болсон байна. Өнөөдөр бид бүхэн эрэгтэйчүүдэд тулгамдж байгаа асуудлаар за гендрийн шинжээч цас чихэртэй ярилцах болно. Танд бидний урилгыг хүлээн авч хэр төрөлцөөрсөнд баярлалаа. За баярлалаа. Тэгээ эрхэм сонсогч та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр хоёул хамгийн түрүүнд эрэгтэйчүүдийн тулгамдсан асуудлын тухай ярих учраас одоо эрэгтэйчүүдэд тулгамдж байгаа нэн тэргүүний гендрийн ямар асуудлууд байгаа талаар эхлээд сонсогчдод дуулгая. Аа. За тэгэхээр ихэнх эрчүүд эрэгтэйчүүд маань юу гэж боддог гэхээр гендер хэр бидний асуудал биш гэж хараад байдаг. Гэвч энэ нь өөрө хүн болгоны тухай асуудал. Нийгмийн зүгээс эрэгтэйчүүдийг өөрсдөг энэ хүнийх нь хувьд тодорхойлж байгаа тийм тодорхойлт байгаад байгаа байхгүй. Би хэн байх? Хэн байх ёстой? Аа би яг хинээр тодорхойлж байгаа юм. Одоо би яг энэ цаг нөхцөлд миний эзэмсэн боловсрол нийгэмд ирж байгаа эзэлж байгаа байр суурь гэр бүлийн байдал энэ болгоныг эрүүл мэндгээ те бүгдийг нь тодорхойлж тэгэхээр надад хамаатай асуудал байгаа те гэтэл энийг энүү гендер руу гадны юм гэдэг ч юм хайчаад үүнээсээ болоод эрэгтэйчүүд маань өөрсдийн асуудлаа ил гаргаж ярихгүй ямар нэгэн байдлаар хаягдуулдаг үүнээс болоод нөгөө асуудлууд тулгараад байгаа тэгэхээр энэ тулгамдсан гэж байгаа бол ер нь яг нэг яаралтай засан залруулах тийм асуудлууд эхэлж байна. Тэгэхээр энэ ямар асуудлууд байна гэхээр эрүүл мэнд гэл те бидний анхаарч байгаа нөгөө эрэгтэйчүүдийн нөгөө насжилт бага дунд чинь 67.9 гэдэг ч юм уу те. Тэгээ ингээд харахаар яагаад ийм эрүүл мэнд дээрээс нь зан үйлийн байдал хэм болвол маш их нөгөө хорцоршлуутай байдаг ч юм уу асуудлыг шийдэхдээ дандаа ир гаргал биш сүр гаргал шийддэг болцсон. Тэгэхээр энэний суурь нь хаана байгаа та? Тэгэхээр бид нэг гендер гэдээ яриад байгаа. Бид нар өөрсдийгээ тодорхойлж чадчих байгаа юм уу? Хүн гэдэг нь тий би эрэгтэй хүн гэсэн нэг юм том бүлэг бот дотор байгаа ч гэсэн хүн болгон өөр гэдэг нэг монголчуудын бас нэг хэддэг шүү дээ тий. Хүн болгон адилгүй тий. Хүлэг болгон жороогүй. Тэгэхээр чинь бид нар бусдаас юу гарын ялгаатай юм? Надад тулгарч байгаа асуудал юу юм? Нийтлэхээр эрэгтэйчүүд тулгарч байгаа асуудал юу юм гэдэг чинь ингээ харахаар нөгөө хүн болгоныг тодорхойлж байгаа тэр зүйл рүүгээ өнгийж харахад байхгүй бол болохгүй. Тэгэхээр энэ юу бол тарж инхээр тэр нөгөө эрүүл мэнд бүхэл тэр асуудлуудын суурь дээр нь нөгөө өөргөө тодорхойлохгүйгээр ямар нэгэн хайцаг татвар амжир. Зүгээр л нэг заа чи багаас нь ахвалаа л нөгөө институцэд дамжуул цэцэрлэг ясал гэр бүлээс эхлээл ирхэн үүлэхгүй шүү. Болын ярихгүй шүү гэж ингээл эхлэн гутал за би нэг дуугүй байх хэвээр юм байна. Асуудыг яах вэ? Тэгэл ингээл өнгөрөх хэвээр юм байна гэдэг ч юм уу. Тэгээ нэг оролцоогүй ямар нэгэн асуудалт хандлагын дандаа итгэхгүй болгоод хүмүүжилчдэг. А дээрэс нь нөгөө ярьж хэлэхгүйгээс болоод бусдад хайрцах чадварууд нь байхгүй болох чинь. Тэгээ мэдрэмжээ гаргаж чадахгүй ойлгох тэр зүйлээ дандаа давталж ингэснээс болоод бусдын зовлон бусдын энэ одоо тулгарч байгаа асуудлыг ойлгож чадахгүй тий. Энэ ягаад энийгэд байгаа? Энэ ягаад үйлээд сони ер нь бол ойлгохгүй байхгүй юу гэдэг чимээ. Ингээд нөгөө тэр асуудлууд нь цаансаа. Тэгээд энэ байдлаас болоод тэгээд бас нэг хайрцаг байна л да. Ямар хайрцаг вэ гэхээр иргэн гэдэг чинь хүчтэй байхгүй юу? Асуудлыг ямар ч юм тэгэл даваал харах хэрэгтэй ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ юм төрөж чинь тэгэхээр за би өвдлөө гээл тэгэхэд за иргэн байна да тий. Даваал гар. Яг нэг юм ут чи гэдэг чим. Тэгээ энэ өөрөө асуудлыг нөгөө ерөөсөө эмнэлэг дээр очиод шинжилгээ хийлгэхээсээ илүү за нэг юм им уугаал өвчний намд очил оо идэгцэн гэж бодоод ич юм ингээд өвчнөө яг уу даамжир болоо одоо энэ бүр хүндэрдэг ч юм ийм асуудалд орно. Тэгэхээр энэ хайрцагнуудыг эвдэхгүйгээр өөргөө би зөв тодорхойлохгүйгээр яг уу энэ гендрийн асуудлаа хүлийн зөвшөөрч ойлгоод би юу гараа бусдаас ялхгүй явандаа болохгүй байгаа та надад тулгамдсан асуудал юу вэ? Энийг ойлгож үүнийгээ засан залгар болохгүй юм болов нөгөөл нөгөө асуудал байхад тийм. Тэгэхээр одоо гендрийн асуудал дээр бас эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн тухай сая ярьж байна. Эрэгтэйчүүдийн хувьд одоо дундаж наслалт бол эмэгтэйчүүдэд бодвол харьцангуй бага байдаг. Тэгвэл энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг одоо анхаарах, сайжруулах тал дээр одоо хэрхэн яаж анхаарч байна? Энэ талаар бас.
мэдээж тусгаас эрэгтэйчүүд энэ зүг цөөхөн байгаа. Гэхдээ бол хэдэн жилийн өмнөхөө бол илүү олширсан байна. А хамгийн гол нь нэгтэйчүүд энэ хандлагыг өөрчлөж байгаа тийм. Хандлагыг өөрчлөж. Хандлахгүй юм бол за ерхэн бол завдчин тэр нэг жаахан тийм үйлхгүй нэг бид өвдчтэй байлч би нэг сул дорой юм шиг санагдаж юм тийм. Тэгэхээр өвдөж байгаа бол юунд асуулч үгэд доор нь тэр асуудлыг анхаарч явах хэрэгтэй. Эмхтэй хүмүүс бол дорн эмнэлэг рүү очиод шинжилгээ өгөөл өө ийм байна, ийм гисэн байна. Одоо дараагийн шатанд ингэх юм байна. Одоо надад тулгумцсан эрүүл мэндийн асуудал энэ байна гэдгээ тодорхойлж. А эрчүүд болохоор бараг л чирүүлж явдаг. Тэр энэ хандлага надад хэрэгтэй асуудал шүү. Энэ би чи өөрөө запаскгүй шүү дээ. Тэгээ запаскгүй төрцөн мөртлөө анхаарахгүй. Машина бол анхаарах гэдэг нэг яриад байгаа шүү дээ. Машинд бол хөөх энэ ч дугуурч энэ яаж энэ солихгүй болохгүй нэг. Гэтэл хүн өөрөө ямар ч запасгүй тийм. Ганцхан энэ биерэл тусаж гэтэл эрүүл мэндтэй толгомдсон тэр асуудлыг бол анхаарч явахгүй болохгүй. Тэгэхээр энэ хандлага л өөрчлөн. Хандлага өөрчлөн. Тухайлбал одоо юу гэдэг эрчүүд ингээд эрүүл мэндтэй анхаарад хандлага өөрчлөхөөр хийсэн одоо орлогч юм уу? Иймэрхүү сайн жишээнүүд ер нь байдаггүй. Мэдээч хэрэг байгаал бах тийм. Тэгэхээр яг хандлага өөрчлөхийн тулд эрчүүд маань өөрсдөөсөө яаж эхлэх ёстой юм? Энэ тал дээр бас зөвлөвөл. За хандлага өөрчлөх тал дээр бол бид нэр бусдад адилхан хүн шүү гэдгийг ойлгох хэрэгтэй тийм. Тэрнээс нэг хад чулуугаар хийцэн биш. Бусдад адилхан хүн. Би хүн юм чинь өвдөж болно, зовж болно, шаналж болно, бас мэдрэмжтэй бусдыг ойлгох тийм хүлийн авах, бусдад ярилцах тийм чадварууд нь өгн байсан ч би магадгүй үүнийг хэрэглэхгүй эсэргээд сураг байж магад. Тэгвэл би энийг илүү ашиглая, хэрэглэе. Бусдад ойлголцоход суралцъя. Тэгвэл нэг дотоод стресстэй л нөгөө хамг биеэр нөгөө уур уцаарыг гүйлгээд бие одоо нэг зовоогоод байх юм уу? Зүгээр нэг энгийн ярилцаад асуудлыг шийдэж сурах уу гэдэг. Тэгээ энэ болгон ч нөгөө эрүүл мэндэд нөлөөлдөг. Тэгэхээр бид нэр өөрсдөө хүн гэдгийг тий би ч айдлах хүн шүү. Бусдад айдлах. Тэгэхээр бусдад айдлах юм чинь бусдад өвддөг бол би ч гэсэн өвдөн хэрвээ ямар нэгэн байдлаар надаа таагүй зовиртай би тэг одоо ингээд мэдгдээд байгаа тэр өвчлөлийг бол анхаарч байх хэрэгтэй. Анхаарал байх юм бол эрүүл мэндийн бас урдчин сэргийлэх боломжтой. Тэгээд жилд дор хаяж ер нь бол нэг удаа бүрэн шинжилгээнд хамрагдаарай гэж хэлдэг. Энэ хамгийн чухал. Тэглгүй яг хаа тэгээд урчлсан сэргийлэх үзлэхт бас хамрагдсанаар эхчүүд маань өөрөө эрүүл мэндийг хэрхэн ямар төвшөнд байгаа яаж урчлсан сэргийлэх талаар бас мэдээлэлтэй болох байхаа тэгээд яа харахгүй нөгөө эрэгтэй хүн гэхээр л өөрийгөө хойш нь тавиал хоол цайныхаа дээжийг өгөх нөгөө тостой хоол цай аягалагдаал идэгддэг тэ тэгээд бас биднэрийн нэг нийтлэг ойлголт байдаг шүү дээ эцэг эрэгт ёс одоо эрэгтэй хүн бол ар гэрээ авч явж байгаа учраас ноён нуруутай байх хэрэгтэй энэ үднээсээ ч гэсэн одоо юу гэдэг өөрт тэр одоо мэдрэгдэж байгаа мэдрэмжүүдээ тэр бүр нэг илэрхийлээд байдаггүй за түрүүн дас хэлсэн нөө эрэг хүн уйлдаггүй ингээл бага насны хүүхдээ болохоор эрэгтэй хүүхдээ жуулаад гээл те иймэрхүү байдлаар одоо хүмүүжүүлээд ингээд өсөгчдөгөө за тэгвэл монгол эрэгтэйчүүдийн хувьд одоо яг энэ бага наснаасаа авсан хүмүүжлэрээ ингээд яваад байна гэж ер нь ойлгож харж болох уу за тэгээд энэ дээр бас эцэг эхчүүдэд зөвлөхөд одоо эрэгтэй хүүхдээ хүмүүжүүлэхдээ хэрхэн яаж одоо гендерийн мэдрэмжтэйгээр хүмүүжүүлж одоо боловсрлыг олгох хэвээр вэ за энэ дээр ер нь бол цэцэрлэг яасвал гэдэг сургууль одоо нэг сургууль ер нь институцээр дамжуулаад энийг одоо цааш нь батжуулаа яваад байгаа байхгүй одоо цэцэрлэгт байхад л жишээ нэг эрэгтэй хүүхэд унахад л чийвэн сүртэй юм тий одоо ингээ хүлэн жахан булгаагаа шалбарчин за одоо тийш очиж суу үйлхэн бол дуугүй бол ийм бийж үйлээ гэтэл эмэгтэй хүүхэд ингээ унахад хүү ивэмийн яас хүлэн үтсэн үү хүлийг нүлээж гэж тэгэхээр би өвдөхсгүй өвдсөн ч дуугүй байх хэрэгтэй ч гэдэг юм яг ингээм хүн сургуульд ороод ирэхлээ сургуульд ороод ирэнгут нь их хүн гэдэг байхгүй юу нөгөө л бусдын шахалт тий нөгөө багш нар нь ч гэдэг ирчүүд нь нөгөө юмаа өргөөд тийшээ зөөгөөд охтууд нь цэвэрлэгээгээ хийгээд ч гэдэг юм нөгөө яг л нөгөө хүчтэн яасан суурилсан хүмүүжлийн аргууд эхлээд явчихна гэр бүл дээр очисон гэсэн
жаахан ингээл нөгөө сургууль дээр тохиолдсон юм ярих гэх юм бол юу. За ер юм бийж тэгээд өөрөө шийдчихгүй болохгүй тэгээд цохол цоталтал задуулаад явж идэх гэж үйдгий. Ингээд ингээд цохоод яачих ч гэдэг юм. Зарим ээж авнараа тийм зөвлөгөө өгдөг. Гэтэл энэ юу гэж юм тэгээд хүчирхийлэх дэмжигдсэн хүчирхийлэх харахад суралцхад нь дэмждэг болдог. Нэг бол нөгөө хүүхдтэй харилцаад яг юунаас болоод яасый. Тэр хүүхдийн мэдэрч байгаа тэр мэдрэмжийг нь хүлээж аваад хуваалцах ёстой байхад тэрийг яах вэ? Хуваалцах. Тэгэл зөндөн заа чи өөрөө л амьдрлаа тий. Ингээл цааш авчих хөстэй. Ингээл учир ол гэдэг ч юм уу тий. Иннээс болоод нөгөө буруу аргууд тий. Бусдын зөвлөгөөгөөр гэдэг юм уу магадгүй хин нэгний нөгөө өгсөн буруу зөвлөгөөнд автаад яг тэргээр ингээд явах боломжтой. Тэгээ иннээс болоод цаашдаа дээд сургуульд орсон ч гэсэн за их хүн байна да за нэг даачих. За ямар нэгэн болцоо болцоо эрэхтэй хүн л гээд сая нэг Валентин баяр боллоо шүү дээ. Тэгээд хүмүүсийн бас эрчүүдийн нэг гаргасан яагаад эрэхтэй хүн болгоно даах хэвээр юм бэ? Хамтраад болтгоо юм уу? Эрэхтэй хүний баярлуулж байгаа хүн байна уу гээд асууж байгаа чинь тий. Тэгэхээр ингээд юу болж байна гэхээр эрэхтэй хүн бол бүгдийг зохицуулах хэвээр шийдэх хэвээр эрэхтэй хүн ажил бол хийж мөнгө олох хэвээр ч гэдэг юм. Тижээх стойч гэдэг юм. Гэтэл энэ даяарчлагдсан нийгэмд хүн болгоны оролцоо чухал. Гэр бүл байгаа бол гэр бүл дотор хүн болгоны өөрхийн оролцоо тэр сонголтууд нь байх ёстой. Гэтэл заримдаа үүргэжүүлээд чийдэх стойч гэдэг юм. Энэ өөрөө эргэжтэйчүүдийг хайрцаглана гэж хэлээд байгаа нэг хөвшин байлгүй. За би ингэхэл л юм чи ингээл явж. За мөнгө олсон юм чинь бусд надад батггүй гэдэг. Гэр бүлийн доторх асуудалд оролцдог. Яг нөгөө гүндүү гэж яриад тааштай тий. Хитэрхи нөгөө гүндүү гэдэг нэг ойлголт нь доторч итгэхгүй байгаад байгаа. Аха. Гэр бүлд асуудал гарлаа. Яг та нар шийдчихээ би яг мөнгө олсон болоо шүү дээ гэдэг юм. Ингээд нөгөө хүүхдүүдтэйгээ шалцаа байхгүй гэр бүлийнхэнд бусд гишүүдтэйгээ шалцаагүй байгаад тэгэх нь өөрөө гэр бүлийн доторх асуудал ойлгохгүй. Дээрээс нь тулгымцсан зүйлээ мэдхгүй. Тэгээд а энэ яванда өөрөөс нь асуухгүйгээр бүх юм шийддэг бол тэнгут гэг юм тий та нар одоо юу вэ намайг хин гэж бодоод байгаа юм гэдэг ч юм уу ингээл нөгөө асуудал босоо би ер нь энэ гэрээ эзэн мөн үү гэрийн өрхийн тэргүүн мөн үү гэл гэтэл нөгөө асуудал гэр бүлдэх асуудал бол байнга тий оролцоотой байх шаардлагатай тэр болгон дээр хүн болгоны санаа ачхуул гэдэг ихгүйгээс болоод яхав эн зүйл байна асуудлууд дандаа бий болж хэрүүл маргаан гэр бүлд болно. А тэгээ хүүхдүүд яг энийг харж яадаг. Тэгэхээр бид нэр хүүхдүүдтэй оролцоотой байхад туслана. Багаас нь ямар нэг асуудал тулгарсан асуух гад ч юм уу ингээл байж байгаа бол шууд хүүхдүүдэд ялангуяа тий. Минийхөө яасан юу болсон бэ? За зүгээр найцтайгаа ярьж байгаа юм шиг л хаатгаа ярьж байгаа. Ээжтэйгээ ярьж байгаа. Бид нэр хизээч тий буруудахгүйгээр зүгээр зөвлөх болно туслах болно шүү гэдэг нь туслах гэдэг их чухал үг л дээ. Тэгээ ирчүүдэд бид нэг зөвлөх хөхтэй юу гэж надад туслаач гэж хэлж сураач ээ. Нэг л асуудалгүй хүмүүс яваадах юм. Яг тэр туслаач гэж гууч очин зүгээр нэг өөр асуудал би хамтраа шийдмээр юм л гэсэн үг байхгүй. Тэрүүнээс биш би доошоо орох гэдэг юм биш. Гэтэл нөгөө бусдаас тусламж одоо юу юм гүйтгүүч гэдэг юм мэдгүй чадахгүй асуудал тулгамдсан асуудлаа ерөөсөө ярихгүй тэгээд дотор хатгалж. Тэгэхээр тийм байдлаар хүүхдээ хүмүүжүүлэх юм яг хүүхдээ. Хүүстэн тул нөгөө суурилсан тийм хүмүүжлийн аргуудыг эргэжтэй ч бай мэгтэй ч бай. Хүн гэдгээр нь хүүхд гэдэг юм тийм яг хүн гэдгээр нь л хармаар байгаа байхгүй. Тэгэхгүйгээр нөгөө л эргэжтэй эмгтэй гэсэн хайрцгаар аль аль нь нэсгөл байх юм бол нэг өөрөө ирээдүйн тийм гендерийн хувьд тэгээд ирээдүйн амьдралд нь сонголт хийх боломж ашиглах тэр болох нь амьдралаа өөрөө зөв одоо бүтээн гэж яддаг шүү дээ. Энэ болгонд нь саад болдог. Тэгэхээр одоо нөгөө хүчирхийлэлт зөвхөн эмэгтэйчүүд хүүхдүүд өртдөггүй ээ. Эрчүүд бас өртдөггүй байх сүүлийн үед бас эрчүүдийн хүчирхийллийн тухай их сөхөгддөг боллоо. Энэ тал дээр одоо ер нь эрчүүдийн хүчирхийлэлт өртж байгаа байдал нь ямар ямар байдлаар өртж байгаа юм. За тэгээд эндээс ил гарсан нь одоо хэрхэн яаж арга хэмжээ авч энэ дээр одоо хуулийн зохицуулалт гаргад юм ч юм уу те энэ тал дээр та.
мэдээж эртэчүүд өртдөг гэвэл өртөхгүй гэвэл өртдөг. Өртөн. А тэгтээ яг нөгөө альва хүчирхийллийн бүртгэгдсэн югаараа харах юм бол 90% нь эмэгтэйчүүд байгаад байна. Дийлэнх нь. Дийлэнх нь. А эрэгтэйчүүдтэй өртсөн юу гэнэ? Одоо бид нарт ирсэн одоо кейсүүд биш лээ тий. Тэрэн дээр ингээ харахаар ихэнхдээ эрэгтэйчүүд эрэгтэйчүүдийн хэсрэг хүүхэд хүүхдүүдийн хэсрэг хүчирхийлэх байгаад байдаг. А яг гэр бүлийн хүрээнт их бол бүртгэгдсэн баг гэхдээ байдаг. А ямар нэгэн байдлаар сэтгэлцэн тий хүчирхийлд өртсөн эдийн засгийн хүчирхийлд өртсөн эрэгтэйчүүд бол яг нөгөө бүртгэгдсэн үг нь харан бол дийлэнх нь байгаад. Тэр нь ч нэг бие махбодынх нь арай бага. Бага. Тийм сэтгэл зүй болоод эдийн засгийн хүчирхийлд өртсөн нь бол их байдаг. Сэтгэл зүй эдийн засгийн хүчирхийлд өртөж байгаа одоо яг энэ хэлбэр нь бол илүү эрэгтэйчүүд тулгунцаас болж байна гэж таны ярианаас бас ойлголоо л доо. Манай улсын одоо эрэгтэйчүүдийн тулгунтсан гендрийн асуудлыг дэлхийн одоо улс орнуудтай харьцуулахад ямар байдаг вэ? За дээрэс нь дэлхийн улс орнуудын бас эрэгтэйчүүдийн гендрийн асуудал ер нь ямар төвшөнд ярагдж явж байгаа талаар бас мэдээллийг сонсвол. Дэлхийн төвшөнд гэх юм бол за ер нь манайхтай ойрлцсон Солонгос, Оросууд байдгийн хятад шиж магадгүй хятад байгийн талаар сайн мэдээлэлтэй биш. Орсууд бол бас л адилхан эр хүн ийм байх ёстой гэж нэг тийм. Мужиг тийм хүч чадалтай гэдэг ч юм уу тийм. А Солонгост бол эр хүн ямар ч байх нөхцөлд гэр бүлийн авч явах ёстой. Тэгэхээр зарим талаар эдийн засгийн үед их одоо эхнэр нь жирэмсэн хүүхдээ гаргацсан үед нөхрийн цалингийн нэмдэг ч юм уу. Ингэхээр нөгөөтг чинь би мөнгө л олохын тулд одоо ингээл явах ёстой. Тэгээд би бас нэг Солонгос юутай хүнтэй ярьжлээсэн. Тэгээд дандаа ингээд тоглолдог ч юм уу тий. Энэ ажлын бус цагаар. Гэхдээ чи гэртээ очитгүй юм уу гэсэн чинь яах юм би мөнгө өгч юм чи. За. Тэгээд гадуур өрөө. А гэхдээ тэр нь юу гэж би тэжээх мөнгө өгсөн болоо. Тэгэхээр энэ нөгөө оролцоо багтаагийн нэг зүйл харагдаж байна тий. Тэгэхээр энэ юг харуулж байгаа манахтай ойрлцоо ч юм. Гэтэл Европ ч юм уу Америкт бол бүгд оролцоотой хамгийн гол нь би хин бэ гэдэг өөртөө аюулгүй сайхан тодорхой багаас нь нөхө чи хүн шүү чи бол тий бустай адилхан а тийм учраас бустыгаа бас хүндэлж амьдрах хэрэгтэй гэдэг юм тий энэ болгоно ингээд сургагдаад бүрээсээ нөгөө эрэгтэй эмэгтэйгөө өөртөө бүр асуудлыг ингээд ярьдаг харилцаж чаддаг болсон а манайд болохоор яг энэ тэр Солонгосууд бас тийм харилцагтай эрэгтэй ч гэдэг бас нэг тийм талтай байдаг ажиглагдаж Аа бас нэг сэдвийг асуумаар байна. Сүүлийн жилүүдэд гэхгүйгээр ер нь энэ статистикээр харж байхад эрэгтэйчүүдийн амиа хорлолт одоо айгүй өндөр байдаг юм билэ. Тэгэхээр энэ одоо эрэгтэйчүүдийн амиа хорлолт ер нь бол илвчлэн нөгөө сэтгэл гутралаас үүдэлтэйгээр амиа хорлолт бий болсон байдаг. Ийм шалтгаантай байдаг юм билэ. Тэгэхээр энэ дээр одоо таны хувьд хэрхэн яаж хардаг вэ? За дээрэс нь энэ асуудал дээр одоо Яаж анхаарлаа хандуулж ямар арга хэмжээ авбал хүрэн зүгээр мэдээж хэрэг түрүүн төлөйд байгаа нөгөө хайрцаглагдцсан байдлаасаа гарах хэрэгтэй гэдэг бол энэ бас маш чухал нөлөөтэй байх гэдэг мэдрэмжээ илэрхийлэхгүй ингээд далд хэлбрээр нууж явсаар яж байгаа сэтгэл готролд ордог байж магадгүй л дээ. Тийм нөгөө гэр бүлийн амьдралд оролцдоггүй тий. Оролцоо багтаагаас болоод зөвхөн биел хохирсоо одоо мун асуудал ингээд харахтаа бүр бүлийн хэмжээнд харж чадахгүй зөвхөн өөр хэмжээнд За одоо ингээд дууссан одоо дүүрсэн гарц байхгүй одоо ингээд дууссан. Аа эмэгтэйчүүд ягаад бага байгаад байна. 6 хүн тутмын 5 нь эрэгтэй байна. Тэгтэл эмэгтэй хүнд бодогдно. Аа тэгтэл тэр эмэгтэй хүн болохоор гэр бүлийн асуудалд оролцдог, хүүхдүүдийн асуудал болдог. За ингээд явчихсан бол яах вэ? Нөгөө хүүхд чинь яах вэ? Нөгөө гэр бүл яах вэ? Нөгөө нөхөр минь одоо ингээд ганцаар үлдвэл яах вэ? Аа гээд нөгөө тэр оролцоотой бүх юм ингээд уягдаад бодогдоод буцдаг. А эрэгтэй хүн болохоор тэр болгондоо уягдахгүй байгаа учраас тий гэр бүлийнхэн тохоо нөгөө тэнд юу болоод байгааг ч мэдэхгүй учраас за одоо нэгэнтэй л шийдсэн бол шийдсэн гэдэг ч юм уу. Тэгээ айгүй эрсдэлтэй алах мэд. Тэгэхээр энэ нөгөө хайрцаг тий. Ерөөсөөл би тижээгч учраас мөнгө олох хэрэгтэй учраас тэгээ олоод өгсөн бол болоо гэж. Тэгээд энэ гэр бүл аливаа нэг итгэхгүй оролцоог би болгоцсон учраас юмыг нөгөө зөвхөн ганц ганц өөр төр бодоод
За тэгэл нөгөө асуудлыг шийдэхдээ эрсдэлтэй алхам мод гэдэг. Тийм учраас эрэгтэйчүүдийн нөгөө юу нэг амиа хорлолт өндөр байна. Уг нь бас нэг боддог л тий эрэгцүүлээ. Юу гэлээ би одоо манай хүү чинь сургууль төгсөх гэж байгаа ч юм уу тий одоо дараа жил би ингээд явчлаа гэхдээ манай эхнэр нөгөө яаж гэр орно авч явах юм яах вэ энэ чинь болохгүй болохгүй юу гэдэг нөгөө эрэгцүүлмээр л байгаа байхгүй тий бодох хөстэй эсвэл өөр гарц байж болох уу яах вэ зөвхөн ингээд амжилт дуусгах гэдэг нь тэр нөгөө бодох юмд сурагдааг үгжих юм уу тий нөгөө хүнтэй харилцах хүнээс тусламж авах гэсэн шүү дээ. Тусламж авах те. Би нэг амар ийм хэцүү байдалд орчлоо яах вэ гэд надад туслаач гэх. Тэндээ тэр зүйл нь ер сургагтай учраас. Эрсдэлтэй алхамд үйлдэлтэй байгаа. Тэгэхээр ер нь л багаас нь одоо оролцоотой за дээрэс нь одоо эрэгтэй хүн болохороо ингэж болохгүй тэгэж болохгүй гэдэг нөгөө багаас нь өөрт ирж байгаа мэдрэмжийг нь ингэж далд хэлбэрт оруулах нь бол бас өөрөө яг энэ сүрийг нь тавьж өгч байгаа маш эрсдэлтэй зүйл юм байна. Тиймээс эцэгчүүд мөн бас хүүхдүүдэд хүмүүжүүлэхдээ багаас нь гендерийн тэгш ойлголт мэдрэмжээ илэрхийлэх тухай илүү их түлхүү одоо зөвлөж найз шиг нь тусалж дэмжиж ингэж ябвал бас энэ байдал одоо засрах сайжрах юм нөхцөл бүрднэ гэж миний хувьд бас таны ярианаас ойлголоо. Тийм тэгээд хүн гэдгээр нь хүүхдүүдэд хараасан тий адилхан бодолтой адилхан тэр хүүхдийн амьдралын туршлага баг байлаа ч гэсэн тэр хүүхдийн бодож байгаа мөрөөдөл гэ тий тэр болгоно айгүй том ертөнц шүү дээ. Тэрийг нь бас ойлгоод хүлээж аваад аа нөгөө монголчууд хэн бэ гэсэн чинь хин биш хүүхд хүн биш хүүхдэл байх гэдэг. Хүн гэдгийг нь хүлээн зөвшөөрөх айгүй чухал. Адилхан шүү дээ. Би амьдралынхаа 30 40 жилийн туршлагаараа энэ хүүхдийг чээ дуугүй ба гэдэг юм уу? Эсвэл аа эн чинь дөнгөж таньж мэдэх гэж явж байгаа учраас би тайлбарлаад ярилцах уу гэдэг. Тэ? Тэр сонголтууд айгүй чухал. Тэгэхээр хүүхдүүдтэй харилцаатай байгаарэ ойлголцохыг хичээгээрээ найзанд байхыг одоо хүсээрээ. Тэр нэг чухал шүү. За, эрчүүдийн боловсролын асуудлыг бас энэ дээр ярихгүй болохгүй хаа гэж бодож байна. Ягаад гэвэл ер нь энэ тухай бас байнга л ярьж байдаг те. Охтуудыг нөгөө боловсролтой болгоод хөвгүүдэд орхигдуулчихдаг. Юу гэдэг одоо тэр тасмаа одоо хөдөө мал дээр бол хөвгүүдэд гаргацдаг. Охтуудаа ихтэй сургууль сурахгаа хот руу явуулчихдаг юм уу? Энэ байдлаас болоод одоо нөгөө хөдөө ихнэр алдахгүй байна гэх ийм асуудал нь сүүлийн жилүүдэд маш хүчтэй яригдаж эхэлж байна. За, дээрэс нь юу гэдэг за эрэгтэй эмч нь ер нь явахтаа ингээд одоо коллежид ч юм уу оруулж айл эсвэл 10 жилийн нь төгсгөөд хар ажил хийлгчих гэж юм уу? Иймэрхүү байдал бас их байдаг болсон. Гэхдээ сүүлийн үед бол бас энэ байдал илүү одоо багасад эрэгтэйчүүдийн боловсралд анхаардаг юм болсон байгаа. Энэ тал дээр. За, яг нөө сумын дээр их юм уу? Сумын одоо баг гэж ярьдаг. Бид нар нөгөө эрэгтэйчүүдийн бүлэг дээр ингээд сургалт хийгээд явж явах дор хаяж 20 хэдэн 25-аас 30 үнэтэй бүлэг дээр нэгээс хоёр одоо бичиг үсэг тайлагдаг юм таарч байгаа чинь. Дээрээс нь дөнгөж унш үсгэлдэг уншдаг 3-аас 4 хүн байх чинь. Тэгэхээр тэр байдал нь өөртөө нөгөө одоо ном бод ертөнцөд хацах тойл гэдэг шиг тийм. Нөгөө юмтай нийгэмтэйгээ хөл нийлүүлэн халахах процессыг нь байхгүй болгож байна. Зүгээр амнаас ам дамжсан юм. Эсвэл телевизээс харсан ч юм уу тий. Энэ мэдээллээсээ нөгөө амьдрах урд чадвар тий. Бус зүйлс данда хоцорч явдаг. Тэгээд тэнд юу байж гэнэхээр за мэдээж эцэг эхчүүд нь арай бэр чадал бүлттэй юм байна гэж яриад за хүүгүүнээ яг уу чи энэ малыг л өвлөн шүү дээ. Одоо энэ чинийх. Чи тэгэхээр яг уу нэг бичиг үсэг тайлагдаал хідэн тоо боддог болчих болоо. Тэгэл ямар ч байсан 3 4 дугаар ингээс гаргадаг юм бол одоо л яг нэг 8-аас нь ч юм уу гаргадаг болчих тийм 8 9 дугаар ингээс нь. Гэхдээ л нэг хоцрогдол бий болж байна. Дэвшил байгаа ч гэсэн. Эмэгтэй хүүхдээ болохоор яг за айл тачих юм ядаж өөрөө аваад явах хэмжээний боловсралтай болгоё гэх юм. Яг уу. Дандаа л нэг зовж явах юм шигээр амир төсөөлдөг. Гүүштэй үгэн тийм айл нь ч тэг зовж явах ямар тийм юу байгаа зүгээр миний хүү хүний тайтай яваад тий сайхан явах боломжтой гэдэг ч юм уу тэгэхгүйгээр за тэнд л очивол зовчих учраас чи магадгүй зовчвол
нэг ийм боловсралтай ийм байв гэх нэг програм ч гэдэг юм те. Нэг амар мангастай ч юм уу нэг юмтэй уулзах гээд байгаа юм шиг. Тинчээ гэрэл олчвол бүр тэр 8-ын газар байж магадгүй гэсэн төсөөл бий болоод байгаа юм шиг. Тэгэхээр тийм биш. Тэгэхээр бид нар аль алинд нь яг хүн ясаар те хандах ёстой те. Хүүхдээ ч юм уу нөгөө боловсралтай охтуудаач бол. Тэгтэл байдал дээр болохоор яг дээд сургуульд орж байгаа юг нэг ахрай. Эхний яг 3 курс хүртэл бол тэнцвэртэй байна гэж. Тэгэл 4 5-аас эхлээл нөх хүүхэд нь хоцроод зарим нь сургуулаас гар яаж гэсэн гэрүүлтэй болдог ч юм уу. Тэгэл нөгөө л хайрц гэж та тийм их хүн болдож ийхсэн. Нөгөө чи яаж яах вэ? Энэ гэрүүлээ авч явах юм. Тэгэл нөгөө залуучуудтай уулзалт хийгээд та нарт тулгымцсан хамгийн гэрүүлтэй залуу бол залуу. Асуудлууд юу байна гэдээ асуухад хамгийн түрүү хэцүүн биднээс ингээл айлт одоо ингээл танилцах уулзалт хийгээл очихтал за байр таа юу машин таа юу за хүүхдээ тэгээд яаж яа гэж хаан хоримтлал би юу ямар бизнестэй ямар ажил хийдгийг гэж ингээл зүгээр айгүй өндөр юм хүлээлттэй байдаг тэр нь бид нарт айгүй ич яагаад бид нар эхнээсээ 0-оос ч юм уу те бүх юм хамтраад хийж болохгүй гэж гэтэл заавал байшинтай машинтай одоо юу гэх юм бизнестэй ортлоготой байх нь чухал гэж тийм би тэрнээс болоод тэр хүлээлттэйс нь болоод яг уу залгууд за ямар ч гэсэн тийм болцоод ихнэр аваа хийж гэдэг юм ингээ хоошлогдох а юу нэ а тэгээ орон нутгад болоод ирэхэд эмэгтэйчүүд нь голцсон тий орон нутгасаа хот руу сургууль явчихдаг эргээд ямар нэгэн байдлаар ажилтай юутай болоо хотод үдчихээр орон нутг маань эмэгтэйчүүд нь яг нөгөө гэр бүлэх нас гэр бүлэх болох насны эмэгтэйчүүд цөөн байгаа нүн. Тэгээд дээрэс нь яг гэр бүл болцсон ч гэсэн бидний ажилласан зүйл юу гэхээр хүүхдээ 6 настайгаас сургуульд ордог болсноос хойш эхнэрүүд нь хүүхдүүдээ аваад сумын төвд амьдардаг болсон. Яг тэгэхээр нөгөө хүүхдүүд нь жижигхэн тэдний хоол цай бүх юм бүгдээ нөхрүүд нь гэрээс ахиулж шүү дээ. Тэгэл тийч ингээл нэг баахан хэрчүүд л байгаад байдаг. Гэр бүл болсон болоогүй баахан хэрчүүд. Тэгээд тийч нийгэм шин гэж явахгүй шүү дээ. Хоорондоо тэгээд асуудал шийдгээн за архиа уугаач юм ямар нэг тоглоод ч юм ингээ яваад тий. Нөгөө гэр бүлийн тэр зүйлс хомс. Аа яг сумын төвдэр тэгвэл баахан ээж нар хүүхдүүд яг. Тэгээ сүулт нь саяхан нэг орон нутгаар авсан чинь бас хот айлууд бас хоорондоо ирээд нэг гэр бэрээд ээлжилж ээж нар нь очдог гэсэн. Энэ ирчүүдийг мандахгүй болохгүй нэ. Тэгээд ээлжлээд нэг хэдэн айлын хүүхдүүд нэг ээж нь одоо нэг сар сараар ч юм уу. Одоо яа тэгээд мэдээж тэр ар хэрэгтийн асуудлаа тэнцэн хамтдаа шийдэх чухал байна. За баярлалаа. Бидний ярилцах цагийн төрөө дүндэрлэж байна. Өнөөдөр бид зочны цагаараа за эрэгтэйчүүдийн тулгамдж байгаа гендерийн асуудлын тухай гендерийн шинжээч цас чигтэй ярилцлаа. Танд бидний урилгыг хүлээж авч студид төрүүлсэнд баярлалаа. За баярлалаа. Улаанбаатар хотод 8 цаг 55 минут болсон байна.